Өглөөний мэнд. Өнөөдрийн message with this beautiful tree. Энэ мод нь штэ. Энэ тал нь ингээд наранд гарцсан заяа. Айгуу гой бүлээхэн. А сүүдэр талтай байгаа мод нь болохоор хүйтэн байгаа байхгүй юу? Тэгээ I just нэг зүйл анзаарлаа. Бид нар ингээд өөрөө сул талуудыг эсвэл ингээд shadow тэ сүүдэртэй талуудаа нуух гэж, өөрийн биш юм шиг, миний биш юм шиг ингэж одоо дарах гэж үздэг. No. Чи сүүдэртэй талтайгаа, гэрэлтэй талтайгаа бүтэн. Сүүдэртэй тал бол чиний нэг хэсэг. Okay? So yeah. Сүүдэртэй тал чинь ч чи, нартай тал чинь ч чи. Энэ хоёр чамайг бүтэн болгож байгаа. Энэ хоёр бол хоёулаа чиний хэсэг, хоёулаа чиний чи өөрөө. So энийг алга болголоо гээд чи одоо юу гэдгийг бүтэн биш. Айл сайнтай, муутай, давуу тал, сул талтайгаа чи бүтэн дүүрэн. Okay? Энэ айгуу гоё хүүв хүйтэн байна. Энэ нь болохоор бүлээхэн байна. Гэхдээ энэ мод ингээ бүтнэн. Бүтнээрээ сүдэртэйгээ, нартайгаа. I don't know. Love you.